Сайн байна уу? За, сайн байна. Танд ямар ч юм биш гэдэг үү? Аа, харин хүүхдээ минь хоолоо өч өдрөөс хойш өвдөдөх юм. Тэг үе үе ханиалгаад. За, хүүхд нь ханиалгахдаа хүүрийг ханиж байна. Үгүй ээ, гайгүй. Үе үе цорцоор ханиалгаж байна. За, миний үе хоолоо өвдөж байна уу? Хаяа шүлсээ залхахаар миний хоолоо өвдөж байгаа. За, сүүлийн 14 хоногийн хугацаанд коронавирусын халдвартай болон олон нийтийн газраар хүүхдээ дагуулж явсан юм байна уу? Үгүй, аав л ажилдаа яваад байгаа юм. За тэгвэл хоёрыг коронавирусын шижигтэй тохиолдол гэж магадгүйгээр тусгаарлах өрөөндөө тусгаарлаад коронавирусын төрөвчсөн тест тавьж үзэн. Та одоо шинжилгээ авахыг зөвшөөрч байна уу? За тэгье. За тэгвэл намайг дагаад тусгаарлах өрөөрөө явшуу за. За хүүхдээ дагуулад миний хойноос 1-2 метрийн зайтайгаар алхаад явшуу. За, за сурч. За хувцас өмсч. За танаа хүүд бол одоо коронавирус хөнгөн хэлбэрийн халдвартай байна. Тэгэхээр та айж имэх зүйлгүй яагаад гэвэл хэн ч өвдөж болно шүү дээ. Цар тахлын үед амьсгалын хямралын шинж байхгүй. Өөшгөн хатгаагүй байгаа учраас заавал эмнэлэгт хэвтэхгүйгээр гэрээр эмчлэгдэх бүрэн боломжтой байна. Гэрээрээ яаж эмчлэх юм чи? За гэрээр эмчлэхэд ерөнхийдөө хамгийн чухал зайлшгүй юм уух шаардлагагүй янз бүрийн вирус эсрэг ч юм уу те. Эсвэл коронавирусыг эмчилж байгаа юм сайн гэдэг ч юм уу тэр сургаар та заавал юм уух шаардлагагүй. Шингэн хангалттай уулгах, шингэд сайтай хоол идүүлэх, халууныг 2 цаг тутамд хянах. 38.5-аас дээш халуурвал халуун намдахаар парацетамолыг 10-аас 15 мг-ийн тунгаар 8 цагийн зайтай уулгах. Халуун намдах хэмээг 3-аас 5 хоног ууна. Халуурах нь хамгаалах хариу урвал юм. 72 цагаас удаан халуурвал эмчит ахиж үзүүлэх. Халууныг буруулахаар аспирин, цитрамон, антигрип хэрэглэхгүй байх. Өвчин нь хүндрүүл яах юм чи? За, одоогоор хэчнээн хүүхэд маань хөнгөн халдвартай байгаа боловч цаашдаа өвчин дамжирал хүндрэх боломжтой. Тийм учраас та маш нарийн юм бай, хянаж байх шаардлагатай. Амьсгалыг 1 минутанд тоолох. Халуун хянах. Зүрхний цохилтын тоог 1 минутанд ямар байгааг тоолох. Ухаан санаа өөрчлөгдөж байгааг анхаарах. Шээсний гарц буурч байгаа эсхийг хянах. Хүүхэд тогтургүй байгааг илтгэх шинжийг анхаарах. Эдгээр шинж илрвэл яаралтай эмнэлэгт хандаарай. Битээр эмчээ дахиад хэзээ үзүүлэх үү? За хамгийн түрүүнд таир маань хүүхэд амьсгаад ч гэнэ гэдэг анзаарах хэрэгтэй. Халуураагүй байгаа үедээ ч гэсэн ядар сульдах, халуураагүй байгаа үедээ хоол нойрондоо муудах, цэртэ ханах, тэр нь ногоонгийн ч юм уу эсвэл цусны өлттэй байх, толгойн өвдөх, халуураагүй байгаа үедээ итгэн сулраад байвал яаралт эмнэлэгт хандах шаардлагатай. За, за ойлголоо энэ чинь. Маш их баярлалаа. Байнгын эргэх холбоотойгоо манай дуудлагын утасаар эргэж холбогдоод яаж яах гэдгээ мэдээлэлээ өгөөд явах хэрэгтэй. Олон нийтийн газар явахгүй, зочин урихгүй байх. Танай гэр бүл ковид өвчлөл байгаа гэдгээ ойр төрлийнхэндөө дуулгах. Чихтэй цэвэрлэгээ тогтмол хийх, гарын ариун цэвэр сахих, хувийн хамгаалах хэрэгсэл, маскыг тогтмол зөөх. Оо, сайн байна уу эмчээ? За, сайн байна уу манай хоёр. Таны заавраар 2-3 хоног эмчилгээгээ хийгээд өнөөдрөөс хүмүүс сайн болчихно. Аа, шүү, шүү. Гэрийнхэн дайггүй үстэй. Зүгээр, зүгээр. Бид хоёр өөртөөгөө тусгаарлцсан байгаа. Оо, өстэй сайн байна шүү. За, амжилт хүсье хурд эдгээрээ. За, баяртай. Эцэг эхчүүдээ, хүүхдийнхээ ерөнхий асаргаанд анхаарцгаая.